Энэ удаагийн кино төвчлөлөөрөө 2017 онд нээлттэй хийсэн аимшиг нууцлаг төрлийн Derichual киног ярьж өгөх болно. Сайн уу? Бүх шинэ хэрэглэгчтэй 50 ГБ-ийг тэг төвөргөөр өгөхөр боллоо. Дугаараа солих шаардлагагүй, дан датас имий. Ондоо CGM-н рүү ороод бүртгүүлээд аваарай. Тав найз папд уулзаж, бөөнөрөө амрах төлөвлөгөө ярьж байгаагаар кино эхэлдэг. Роб шивэдэд явган аялал хийхийг санал болгосон ч харамсалтай нь санал нь дэмжигдсэнгүй. Дараа нь Люк Роб хоёр арх худалдаж авахаар дэлгүүр орохдоо тентхийг дээрэмдэж байгаатай таарна. Люк нуугдаж дээрэмчин Робоос хитвчийг нь авчхаад дараа нь хурмын бөгжийг нь шаардсан ч тэр татгалзлаа. Яг ямар байдлаар найзтай туслахаа шийдэж ядан Люк нуугдаж байтал харамсалтай нь дээрэмчид Робыг бөгжөө өгөөгүйхэн төлөө алав. 6 сарын дараа дөрвөн найз нь Робин дурсгалд зориулан Шведийн хойд хэсэгт орших Кунгслейдэн дагуу явган аялалд гардаг. Аяллынхаа эхний өдрийн орой тэд Робин зураг, ла болон зарим дурсгалын зүйлийг босголоо. Бүгд дашмгнаас юм ууж, үлдснийг нь Робин дурсгалд зориулан асгаж, дашмгаа таглаад үлдээв. Маргааш нь гинтийн хүчтэй бороо орсны улмаас тэд босцохоход дашмаг нь таггүй болсон харагдана. Удалгүй аялалдаа явж байгаад доом өвдгөө гэмтээдэг. Бусад нь түүнийг босгот нь тусалдагч тэр зүгээр алхаж чадахгүй байна гэж хэлв. Гэтэл хаад ч доомыг зоон барин байж урт маршрутаар алхахын оронд шууд ойгоор шулуун явахыг санал болголоо. Гэсэн ч Люк хоёулаа энэ хоёрыг энд хоол хүнстэй нь үлдээж яваад тусламж олоод буцаж ирээ гэсэн санаа гаргадаг. Гэсэн хэдий ч доом тэдний яриаг сонсоод алхаж чадна, хурдан хүрэх замаар явцгаая гэв. Улмаар ойгоор явхад найзууд тэнд хаягдсан машинтай тарах үед хаат ч луужингаа ажиллахгүй байгааг анзаарчээ. Хэсэг хугацаанд явсны эцэст тэд амархаар шийдэж бүгд селфи хийлээ. Дараа нь тэд явж байхдаа гидсийг нь цуулж мөчрөнд дүүжилсэн хандгатай таарч хэн ийм зүйл хийдэг байна гэж гайхна. Люк хандганаас цусгоожиж байсан тул үхээ дудаагүй байгаа гэж хэлж тэд явцгаалаа. Шүн болж аадар бороо орж байгаа учраа хаадч тэдэнд майхнаа барих хэрэгтэй хэлэх үед Люк модон сийлсэн хачирхалтай тэмдгүүдийг олж харан бусадтаа үзүүлв. Тэд эзэнгүй байшанд ирж хонхоор дутгшаа орох боловч Люк ойгоос хачин дуу хоолой сонсож Филээс сонссон эсхийг нь асуулаа. Гэтэл тэр сонсоогүй гэж хариулаад түүнийг ор гэв. Байшанд тэд өмнөхдөө ижил төстэй тэмдэг бүхий зүйлтүүдийг олж Люк гадаа ямар нэгэн зүйл гарцаагүй сонссон. Ойд амьдрдаг амьтдын аль нэгнийх нь дуу байгаагүй гэв. Энэ үед Фил шатах зүйл хайн дээшээ гарч бусдыгаа дуудлаа. Тэрээр мөчрөөр их биеийг нь хийсэн толгойгүй, гарыг нь бугын эврээр, хөлийг нь хүний гараар хийсэн хачин зүйлийг тэдэнд харуулдаг. Фил тэдэнд энэ бол хар хүч гэж хэлээд доошо бууцгаана. Шөнийн цагаар Люк цонхны цаанаас хурц гэрэл тусахыг анзаарч хаалхыг онгойлгоход Оропын амь үрэгдсэн дэлгүүр байлаа. Тэр арх автал гинэт байшингийн гадна цээжин цоорсон шарханаас цус гарч байгааг харав. Тэр байшин руу орж хатчиг хашгирахыг сонсоход тэр өмдөндөө шээжээ. Дараа нь тэд доомыг болон дуйлж байхыг олж дээд давхраас ямар нэгэн чимээ сонсогдно. Люк дээшээ гарч нүцгэн Фил өнөх зүйлд залбирч байхыг хараад түүнийг сэрээлээ. Одоо бүгд өөрсдийн ухамсаргүй үйлдэлээсээ болж бухимдаж гарах арга замыг хайв. Фил урд шинэ болсон явдлыг тайлбарлаж чадах хүн байгаа эсхийг асуудаг. Харин хатч өөрсдийгөө хар дарсан зүуд зүудэлсэн гэлээ. Гэсэн ч Фил ийм зүйл өмнө нь огтхон хийж байгаагүй. Байшанд ямар нэгэн зүйл байгаа гэв. Дараа нь жаахан цааш явсны дараа доомын өвдөг өвдөж зогсоход хатч өөрсдийгөө цаашаа явах ёстой гэж хэлснээр тэд маргалдана. Люк уулын оройд очиж юу харагдахыг шалгахаар явлаа. Гэвч тэнд модон дундаас нэгэн аврах том зүйл олж хараад бусадтаа хэлэхээр буцаж гүйнэ. Гэсэн хэдий ч доом түүнд эргэлзэв. Люк тэднийг айлгах гэж оролдоогүй гэдгээ тайлбарлахыг хичээж мөн цээжин дээрх шархаа харууллаа.
Гэтэл Дом түүнийг өөрийгөө ингэсэн гэж хэлнэ. Үргэлжлүүлэн маргасаар Дом Люкийг амиа хохойлж Оробиг өхүүлсэн хулчгар амьтан гэв. Энэ нь Люкийн уурыг хүргэж тэр Домын хамрыг цохлоо. Хэсэг хугацааны дараа тэд Ана Эриксэний 1984 онд хугацаанд дууссан зээлийн карт болон зарим зүйлсийг олжээ. Хаагч тэдэнд өөрсдийгөө амралтын байшинд бүртгүүлсэн 5 цагийн дараа тэднийг сургаггүй болсон гэж мэдээлнэ гэлээ. Шөнө нь хаагч Люкэд Домын өвдөг бүрд ордж байна. Филч сайнгүй байна. Чи явж тусламж олж ирэх хэрэгтэй. Би энэ хоёртой үлдээ гэж хэлнэ. Дараа нь Люк майхныхн гадаа хэн нэгэн явж байгааг бас архирах чимээ сонсдог. Улмаар тэр майхнасаа гарч харвал хат чи майхан хоосон байлаа. Тэгээд бас дээрэмчтэйг дахин харж гинэт ямар нэгэн зүйл түүн рүү ирэхэд тэр филийн хашгираанаар сэрв. Тэр майхнасаа гарч ирэхэд фил түүнд энд байсан гэж хэлэхэд хат чи майхан нурж урагдсан байхыг харлаа. Люк филээс хат чи хаан байгааг асуув. Тэр сүудэр олж харсан бөгөөд хатчиг аваад явсан гэлээ. Дараа нь тэд ойгоос хатчийн хашгирахыг сонсож архирах чимээ гарснаар үлдсэн гурван найз түүнийг хайхаар ойн гүн рүү орно. Гэтэл Дом тэднийг зогсоож хэрвээ нэг дороо эргэлдээд байвал төөрөх болно. Тиймээс буцаж майхан дээрээ очиж зүг чигээ олох юм авъя гэлээ. Гэсэн ч үүр цайхад тэд хэдийн төрсэн байх ба майхнаа байгаа байрлсан газраа олсонгүй. Хангамж хэрэгсэлгүйгээр хайлтаа үргэлжлүүлж байхдаа тэд хатчийн гиз дотрыг нь гаргаж мөчрт өлгсөн байхыг хараад айж сандарна. Өөрсдийг нь энэ замаар явж түүнийг хайхыг мэдэж байсан болохоор хатчийг энд өлгсөн байна гэж фил хэлдэг. Улмаар хатчийг байгаа боломжиндо тааруулан оршуулсныхаа дараа тэд цааш үргэлжлүүлэн явлаа. Дараа нь фил эдгээр хар дарсан зүйт мэт зүйлс тэднийг эзэнгүй байшингаас хойш дагсан гэв. Люк тэр зүйлийг өнгөрсөн шөн уулын хяр дээр байх үедээ харсан бөгөөд эдгэр моднооттай ижил байсан гэлээ. Нилээд явсны эцэст тэд хөлийн мөр олсон ч мөрийг дагаж явлгүйгээр баруун урд зүг рүү явхаар шийднэ. Харин аратан тэднийг дагаж байлаа. Удалгүй филийг үд үзэгдэгч аратан чирч яван Люк тэнд нуугджээ. Домч бас тэнд нуугдах ба аратан тэднийг ангуучилж байна гэж хэлв. Дом өгөхийг хүсэхгүй байгаагаа хэлтгээд Люк түүнийг орхиж явахгүй гэлээ. Хэдийгээр тэр амтан тэднийг бүх цаг хугацаанд мөшгөж байсныг ойлгосон ч Люк Дом хоёрт зүгтхаас өөр сонголт үлдсэнгүй. Аратан тэднийг хөөх явцад бамбар асаасан замаар явхдаа филийн цогцос модон дөлгөөтэй байхыг харддаг. Зам тэднийг жижиг суурнлуу хөтөлж тэд нуугдахын тулд байшин руу яран орлоо. Байшинд орсны дараа Люк настай эмэгтэйг олж хараад ухаангүй болно. Тэд ухаан орход зойронд хүлүүлсэн байдалтай байлаа. Люк гадагшаа харж гадна хүмүүс байна. Ямар нэгэн зүйл барьж босгож байна гэж Домд хэлв. Дом түүнд ширээ рүү очиж шил хаглан олсоо дасал гэж зөвлөнө. Гэтэл тэр үед хоёр эрэгтэй хаалга нээж настай эмэгтэй орж ирэн Люкэд усуулглаа. Үүний дараа тэрээр Люкийн цээжний шархыг шалгаж өөрийнх нь цээжин дээр ч ижил төстэй сорив байгааг харуулв. Гарахтаа эмэгтэй хоёр эрэгтэйд Домыг дээшээ гаргахыг тушаана. Тэд түүнийг дээш аваад гарахад Люк Домын хашгирахыг сонслоо. Дараа нь нэг залуухан эмэгтэй орж ирэн дахил өргөхөөр бэлдэж байгааг тайлбарлав. Хэсэг хугацааны дараа зодуулсан Домыг зойронд буцааж авч ирэв. Дом шүн хар дарсан зүудэндээ эдгэр хүмүүс өөрийг нь нөгөө зүйлд өгч бас эхнэрээ харсан гэж Люкэд хэлдэг. Тэрээр Люкэд өөрийг нь аратанд дахил болгон өргөнө. Тимээс түүнийг золиослохоос өмнө зүгтэж тосгоныг шатаа гэж зөвлөв. Домыг эхнэртэй буцаж очих гэж хичээсэн тухай хэлхийг Люкэс хүсдэг. Дараа нь Домыг гадаа аваачиж тосгоныхон түүнийг хүлээд ямар нэгэн зүйл хүлээнэ. Бүхэнцэн Дом тэднээс юу хүлээгээд байгааг нь асуухад ойгоос аратны архирах дуу гарч тосгоныхон өвдөг сөгдлөө. Энэ хооронд зүгтхэний тул даргаа барсан Люк эрхи хуруугаа хугалж хүлээснээсээ мултарна. Ясаллын үеэр Дом эхнэрээ ойгоос гарч ирж байгаагаар төсөөлөн харав. Аратан түүнийг авч ойролцох модон дөлгөх хүртэл тэр эхнэрээ гэж төсөөлсөн хэвээр.
хэсэг хугацааны дараа залуу бүсгүй буцаж ирлээ. Люк аратны талаар түүнес асуухад эртний бурхан шиг биет жотон. Үхшгүй байдлын хариуд дахил өргөн шүтдэг Локигийн үр удам гэж тайлбарлав. Люк бол Модриг шүтэх эсвэл золиослогдохоор сонгогдсон нэгэн. Тэр яагаад өөрийгөө сонгогдсон тухай асуулаа. Бүсгүй хэлэхдээ түүний шанал маш их гэж хариулав. Бүсгүйг ясны дараа Люк өөрийгөө бүрэн суллаж дээд давхарт гарна. Улмаар бамбар авч тэрээр хөдөлж эхэлж байгаа муумичсан мөргөлчдийг олж тэднийг болон байшинг шатаалаа. Тэгээд өмнөх настай эмгтээтэй таарч түүнийг цохиж унгав. Гал модрын анхаарлыг татаж тэр залуу эмгтээг авна. Люк буу олж доошо буухад сүх авхаж байгаа хүнийг өнөөдөг. Уурлсан модр залуу эмгтээг алж байхад Люк түүн рүү буудаж зүгтаалаа. Модр түүний хойноос хөөхөд Робин үхэл Люкийн нүдэнд хий харагддаг. Ингэснээр модр түүнийг барьж хүчээр өмнөөс өхрүүлэн өөрт нь дагаар орох боломжийг санал болгов. Гэсэн ч Люк татгалзан босч ирээд модрыг сүхээрээ завчин богинохон хугацаанд хөдөлгөх чадваргүй болгодог. Улмаар нарны гэрлийн туяаг дагсаар задгай талбайд гарч ирлээ. Ойгоос гарч чадахгүй модр уурандаа ахирхад Люкч бас өдөөс нь буцаан хашгирна. Ингээд тэр машин ирж буй зам руу алхаж байгаагаар кино төгсдөг. Хэрвээ та манай хуудсанд subscribe дараагүй бол яг одоо дараарай. Баярлалаа.